말이지. 망고들 들어 지식 동네 스승 택시대 그냥 부태인데 은두르는 두고만이 헤드 조롱쳤던 비즈니스댁 대인데 사나다임댁 마이크스다 성근의 아이는 도르게 많아 자세히 다른 다물인 가서는 어느덧 성근의 아이는 도르게 엔지에 요구되어 지나가야 오듯이 비즈니스를 기득지어야 비즈니스를 기득진 오르다친 어이클린 비즈니스를 기득진 지득 동네 은두르는 기득진 사나다임진 대대회 아직 비즈니스에 된지지 더러운 임시대 민대 화보 적을 때 아시고 토익이 내밀도 올때 오히려 수대 냄질이 올수 올때 인사를 더 성대 한편 도울게 가로로 따진 어이틀린 비즈니스 에피덱시대인 밀슨 초당내 인후 저평 발고도 주엔 다음 후 국대래 다음 타야사에 하란다 다음 후만 에스비 오덕치나 상보단 에메일 반산 이쯤 보기도 징기사네 흐르기 다이든 호스코나 호텔 희귀의 용 백호엔 일사의 무태조인 더통리 무태조인지 어떤 일이기 무태조인지 다음 무태 가시고 어떤 내밀기지 다음 무태 긴 비즈니스를 택 다다 어찌음 오늘 오늘만 내밀기 일 보험진 은어들이 조금 자극해서 우리 동경 의거 하야겠지 받으자 도리기 힘제 도대체가 여웠다가 어떤 타박고 힘제니 알적고행 밀주운 도리기 자세히 따라갔으나 콜란 북샷니 도리기 말고도 오딘 돌돌들 은호들이 넘다 비스스 그득진 대겐 니긴 떠로 오스물 질치 예치 울치 얼굴 쓰치 우이대체가 밀주기 이 먼다 사약한 반탈 오름치 부르드주아나 이 오름치 부르드우트게다 사나스게 달려졌상 도리기 자세히 따라 өргөн цэдэгэн хамгийн газар за харья байгуулгууд за үнд идэвхийн багцж байгаа манай дөргийн гар урлагчд уртай олон бизнес эрхлэгчд та бүхэндээ сайн сайхны өрөөлийг өргөн дэвшүүлж эрүүлэх байж саруул сайхан байж бүтээн сайхан ариун байж хамгийн хариадгүй өргөхийн болтоггүй дэлгэр сайхан жаргаж А шимэлт нэмэгдхийн үнцэгтэй өрөөлөөр энэ чуулганыг хэлье. За чуулганы үйл ажиллагаанд оролцож байгаа зочдыг та бүхэндээ танилцуулахад таатай байна. Энэ чуулганы үйл ажиллагаанд Сагнайд төргийн засгийн дарга Алтын Шагаа бичлэг хийж оролцож байгааг баярлалаа байна. За залуу хариу үсэг яамнаас одоо бүлөөлөж оролцож байгаа сахарлтай сайхан байна. Өдөр нэг наадад явны хөдөлмөр өлтний бодлого хэмжээний зохицуулах газрын дарга Амьми дарга гэсэн. За, Сагнайхан дүүргийн засгийн даргын нийгмийн салбарын асуудал хариуцсан орлогч Хондон Дорж дарга гэсэн байгуулттай. За, Сагнайхан дүүргийн нийгмийн захин бодлогын хорооны төлөөлөгч нар бас одоо бүгдээрээ бүрэлдсэн ирж оролцож байгаа. За, ESD-ийн жижиг дунд үйлдвэрлүүлэгчдийн дэмжигтөө ESD-ийн хөгжүүлэлтийн газрын дарга Ган Гурын дарга гэсэн байгуулттай. За, жижиг дунд үйлдвэрлэлийн нэгэн сургалтын төрийн дарга Болормаа дарга гэсэн. За, Сагнайхан дүүргийн ийг өгчлийн эцэг дарга Инх Хоруу дарга мөн ирсэн байгуулттай. За, хөтөлбөр хамтын үйлчлэгчдийн эцэг дарга ийг тоолдог гэсэн. За, эрүүлгийн төвийн стратеги болго төлөвлөлт хариуцлага болгож дарга Лавын Дорж дарга. За, үйлдвэрлэлийн дизайнер Номон Гэрэл Төв компанийн захирал Агаа Ухааны Хүсэн захирал Сүмбэр дарга. За, Сэцэн Дээшин компанийн үйлчлэг захирал Загвартай Компьютер Шанс Сэцэг. Төвөөр нэгдсэн зэрэгтэй чадварсоор заа, чөлөө цэвэрлэгээ үйлчлэгээ олон нийтийн өмчлөлт ажиллагаа боловсруулах үйлдвэрийн газрын дарга баттуулах. За, дэлхийн зам олон улсын дарганы сонгино хайрхан орон нутгийн хөтөлбөрийн менежер даваасруу. За, Сагнайхан дүүргийн эрхлэгчүүдийн хөгжлийн захирал баттуулах. Эмэгтэйчүүд өвчнөөр захирал суул дээр.
За өвөн дээрээс Сомидайр дүүргийн хэмжээ дүүрдэж дараа явуулдаг томоох хэмжээний ажхуйн нэгж байгууллагуудын төлөөлөл олноороо оролцож байна. За байхны бол хамгийн их шмэр одоо үйлдвэрийн захирал юм томдлог хана. Оролцож байна. За энд оролцож байгаа хүмүүсийг яагаад ингэж нэг үрчлэн таа бүгд хийж танилцуулж яануу гэхээр энэ дүүргийн хэмжээнд жижиг бод бизнесэр хийж байгаа, өргийн үйлдвэрлэлээр хийж байгаа, гарын үйлдвэрлэлээр хийж байгаа энэ жижиг бизнесийн хүмүүс, оюутны үйлдвэрлэлээр хийж байгаа хүмүүсийн үйл ажиллагаа, энэ одоо хүмүүсийн үйл ажиллагаа танил холбоотой. Дүүргийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа тоохон хэмжээний аж ахуйн нэгж байгууллагуудын үйл ажиллагаатай салшгүй холбоотой. Магадгүй таны хийдэг үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнийг энэ аж ахуйн нэгжүүд амжилттай байж болох юм. Хэн болов та бүхний хоорондын харилцаа ямар төвшөнд байх вэ гэдгийг зохицуулахад энэ одоо өрөөлийн чуулга одоо зохицолсоор үрдэн байг хүсэл байгаа гэж бодож байна. За ингээд чуулганы ажиллагаа амжилт хүсье. За ингээд чуулганыг аль биесээр хийж эхлүүлж Сомидайр дүүргийн засаг даралтын шагаа үгээрээ тань болж байна. Энэ ажлуудын маань нэг гэж одоо хийж байгаа өнөөдөр одоо бас
10 удаач одоо эдийн бизнес эрхлэлтийн нэгдсэн чуулганыг одоо бас энэ 30 жилийн хугацаанд болчихлоо гэж ойлгол болноо. Тэгээд Самбай их нуурын нутаг дэвсгэртэй баригдаж байгаа соёлын ордон буюу хөвгөл залуучдын театр маань энэ ондоо одоо 9 сарын 1-нд ашиглалтанд орох гэжтэй. За энэ одоо бас том ордон маань ашиглалтанд орох нь төрлийн бүтхэн чуулганаа үзэсгэлэн худалдаа гэж зохион байгуулах ийм том боломж бүрдэж байгаа. Тэгэхээр энэ намаа одоо бас ойг тавцуулан дахиад одоо бас энэ чуулганаа улам өргөжүүлэх дууд худалдаа зохион байгуулах жижиг дунд бизнес эрхлэгчдийн энэ үйл ажиллагааг дэмжих олон одоо олон улсын одоо төсөл хөтөлбөр болон дотоодын төсөл хөтөлбөртөө холбож өгөх амжилтгаан дэмжих тоног төхөөрөмжөөр дэмжих гэдэг нь маш олон ажлууд өгөх бид бүхэн үйлчлэлтэй зохион байгуулаа гэхдээ та бүхэн одоо та бүхнийхээ өмнө хариуцлагатайгаар одоо илэрхийлж байна. Өнөөдөр маань гарах хэмжээнд маш олон байгууллагууд одоо тоглолцож байгаа. Сүмдэрхэн дүүргийн цэцэг дараа нөгөө газар нийслэлийн жижиг дунд одоо үйлдвэрлэлийг дэмжих төв, за дэлхийн зам болуулсан байгууллага, Сүмдэрхэн дүүргийн хөдөлмөр халамж үйлчлэлийн хэлтэс, эрэгтэй жилийн хөгжлийн төв, эмэгтэй жилийн хөгжлийн төв байдаг. Ингээд маш олон одоо байгууллагууд хамтран оролцож байгаа. Тэгээд энэ хамтран оролцож байгаа одоо ивент гэж байгаа байгууллагуудаа нийт одоо Сүмдэрхэн чуудынхаа нэрийн бас талархал илэрхийлж байна. За энэ Сүмдэрхэн дүүргийн одоо гар улаачд эдийн бизнес эрхлэгчдийн маань нэгдсэн чуулган одоо үгээр нэгдсэл мэдэгдэж байна. Чуулган за Сүмдэрхэн дүүргийн цэцэг дараа таш ойлгох байдлаа. Одоо та бүхэн өмнө хөдөлмөрийн нэг багийн яамны хөдөлмөр эрхлэлтийн бодлого хэрэгжилтийн зохицуулах газрын дараа таньдгийг таньдаг. Орж байна. Сайхан арга хэмжээг зохион байгуулж байгаа Сангын айхын дүүргийн эцэг дарын тамгын газар за хамтран зохион байгуулж оролцож байгаа төрийн болон төрийн бус байгууллагууд ажил олгогчд иргэд та бүхэн бас талархал илэрхийлж байгаагаа бас илгээж хүсэж байна. Яамныхаа нэр юм бас. Тэгэхээр өнөөдрийн энэ арга хэмжээнд манай хөтөлбөр нэгэн хамгааллын сайд Ариун Заяа сайд бас өөрөө оролцох энэ ажилд бас ач холбогдол өгч оролцох юм төлөвлөгөөтэй бодолтой байсан. Тэгээд та бүхэн бас мэдж байгаа одоо энэ төсөв хэлэлцэх энэ асуудлууд яг үтж байна. Тэгээд энэтэй холбоотойгоор бас өөрөө оролцох боломжгүй боллоо. Тэгээд Ариун Заяа сайд маань та бүхэндээ бүгд нь ирүүлэх гадж байгаа сайн сайхан бүхнийг хүсч өнөөдрийн арга хэмжээнд бас амжилт хүсснийг би бас уламжилж та бүхэнд хэлэхэд таатай байна. Манай яамны тухайд хүн амын хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх, дэмжих, хөдөлмөрийн харилцааг боловсруулах, хөгжүүлэх гэдэг бодлогын болоод хууль эрх зүйн орчин сайжруулах ийм томоохон ажлуудыг хийж байгаа. Тухайлбал бол та бүхний одоо хамгийн сайн сонсч мэдж байгаагаас бол халамжаас хөдөлмөрт гэдэг энэ зарчмын хүрээнд бид нар ажиллаж байгаа. Энэ зарчмын маань гол агуулах нь бол яг одоо та бүхэн шиг хөдөлмөр эрхсэж ашиг орлого олж сайн сайхан амьдралыг дэмжих ийм зорилготой ажил байгаа. Бид нар нийгмийн халамжийн сангаас дэмжлэг авдаг хөдөлмөрийн насны бүгд хөдөлмөрийн чадвартай хүмүүсийг хөдөлмөр эрхлэх замаар одоо орлогын нэмэгдүүлэх ийм л гол бодлого байгаа. Түүнээс биш нийгмийн халамж авдаг хүмүүсийг хөдөлмөр эрхлүүлэх гэсэн бодлого бол биш. Энэ дундаас хөдөлмөр эрхлэх боломжтой чадвартай ийм хүмүүсийг хөдөлмөр эрхлүүлэх хөдөлмөр эрхлэгч чадваргүй байгаа, боломжгүй байгаа, үнэхээр тэр одоо нийгмийн хүнд нөхцөл байгаа энэ хүмүүсээ бол нийгмийн халамжийн бодлогоороо харин дэмжсэн шиг дэмжиж явах. Ийм л бодлого бид нэр бас хэрэгжүүлж байгаа гэдгийг та бүхэнд бас хэлхийг хүсэж байна. А тэгээ ялангуяа та бүхэнд илүү хүрч байгаа манай яамны гол бодлогын арга хэмжээ бол энэ хөдөлмөр эрхлэгийг дэмжих сангаас сангуужуулж хэрэгжүүлдэг энэ ажлууд байгаа. Тэгэхээр та бүхэн мэдж байгаа энэ сангийн хөрөнгөөр бид нар бас тодорхой хэмжээний дэмжлэг арга хэмжээнүүдийн зохион байгуулдаг. За ялангуяа та бүхэнд илүү одоо ойр та бүхэнд хүрдэг ажлууд бол бид нар банкар дамжуулж хөнгөлөлтөд зээл олгодог. Мөн банкар дамжихгүйгээр барьцаагүй хүүгүй иргэн төлөх нөхцөлтэй юм мөнгөний дэмжлэг олгодог.
та бүхний дуучсан энэ дэмжлэгийг аваад бас амжилттай сайхан ажиллаж байгаа ийм хүмүүс маш олон байгаа гэж би сонссон мэдээлэл авсан. Тэгэхээр энэ ажлуудыг хийж гээд энэ ажил дээр бидний энэ жилийн тухайд орж байгаа хамгийн гол онцлог бол бид нар нэг хүнд олгогддог мөнгөн хэмжээндээ өргөдүүлсэн. Өнгөрсөн оны сүүлээр бид нар засгийн газарт асуудлыг оруулаад засгийн газрын тогтоолоор журмандаа өөрчлөлт болсон. Гол орсон өөрчлөлт бол өмнө та бүхэнд яг одоо ажгүй эргэлдэг, өрхийн үйлдвэрлэл эргэлдэг, хуваарь хөдлөмөр эргэлдэг хүмүүст дээдл нь 5 сая төгрөгийг барьцаагүй хүүгээр олгодог байсан. Иргэн төлөх нөхцөлтэй. Энэ жилээс бол 10 сая болж нэмэгдсэн байгаа нэг хүнд олгодог хэмжээ. А банкар бас дамжуулж бид нар зээл олгодог. Мэдээж банкныхаа шаардлагыг хангах хэрэгтэй. Энэ хүмүүст бид нар дээдл нь хувь хүнд 10 сая, ажгүй нэгжид 20 саяг олгодог байсан. Одоо бол бид нар ажгүй нэгжид дээдл нь 50 саяг олгохоор болж байгаа. А хувь хүнд дээдл нь 20-25 саяг олгохоор болж байгаа. За мөн бид нар энэ жилээс бас нэг шинэ ажил хэрэгжүүлэхэд туршиж эхэлж байна. Энэ бол одоо гар утасны аппликейшн ашиглаад зээл авдаг. Энэ бол маш одоо богино хугацааны 1 өдрийн 2 өдрийн дээдл нь 1 сар хүртэлх хугацааны ийм зээлийг бид нар зөвхөн гар утасны аппликейшнаар дамжуулаад олгоно. А энэ нь бол зээлийн мэдээллийн санд хамгийн гол нь хугацаа хэтэрсэн өргүүл байх хэрэгтэй. Энэ тохиолдолд гар утасны аппликейшнаа ашиглаад өдөртөн зээлээ аваад тэгээ эргээгээ төлөөд дахин дахин аваад явж иж болохоор ийм нөхцөлтэйгээр бид нэр энэ ажлыг бас шинээр энэ онд хэрэгжүүлж эхэлж чагаа. Тэгэхээр та бүхэн маань энэ арга хэмжээнд хамрагдахын тулд хуваарь хөдөлмөр эрхлэгч гэдгээ нотлоод энэ одоо финтек зээл гэж одоо нэрлэдэг энэ финтекийг олгож байгаа аж ахуй нэгжлэр мэдээлэл нь очоод ингээл энийг аваад явах болцоо. Тэгэхээр энэ болон бусад олон ажлуудыг бид нэр хөдөлмөр эрхлэгийг дэмжих сангаараа дамжуулж хийж байгаа. А хөдөлмөр эрхлэгийг дэмжих сангаас бүх аймаг дүүргүүдэд хөрөнгө хуваалцдаг. За танай одоо сонгон айлхан дүүргийн хувьд бол бид нар өнгөрсөн жил 1.2 тэрбум төгрөгийг хуваарилж одоо саяны миний ярьсан бусад ажилгүй иргэдэд зориулж хийдэг энэ ажлуудаа зарцуулсан. А энэ оны тухайд бид нар 2.7 тэрбум төгрөг олгож одоо бүр 2.45 дахин нэмэгдүүлсэн. 1.2 тэрбум байсныг 2.7 тэрбум төгрөг болгож нэмэгдүүлж хуваарилсан байна. Тэгэхээр энэ хөрөнгө бол одоо та бүхэнд илүү хүртээмжтэй, үр дүнтэйгээр очих ёстой. Манай дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний хилтэс маань энийг та бүхэнд одоо бүргэж үйлчилгээ дэмжлэгийг үзүүлж ажиллахаар байгаа. За ингээд та бүхэн энэ одоо дэлгэрэнгүй мэдээллийг дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний хилцээсээ аваараа одоо яамнаас мэдээл аварч одоо сайтуудаар дамжуулаад бүхэл мэдээллүүд ил тод нийтдээ цацагдчихж байгаа. Энэ мэдээллүүдийг бас аваараа. Ингээд та бүхний өнөөдрийн энэ арга хэмжээнд өндөр амжилтыг хүсье. Та бүхэнд аз жаргал сайн сайхан хүсье. Сайн мэдээлэл байлаа. Одоо бидний цогцол үйлсээр байгуулагдсан сонгон хайрхан орнотгийн хүчний хөтөлбөрийн менежер Даваас Мөрдөнийг энэ төрч байна. Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд Дэлхийн зүүн олон улсын байгууллага маань одоо 22 жилийн өмнөөс эхлэн сонгид хайрханд үүрэгт үйл ажиллагаа явуулж ирсэн. Тэгээд Дэлхийн зүүн байгууллагын гол үндсэн чиглэл маань орон нутгийн хүмүүсийн сайн сайхан байдлыг бий болгох, хүмүүсийн сурч хөгжих, амьдрах таатай нөхцөлийг бий болгох гэж бид нэр төсөл хөтөлбөрүүдэд чиглүүлсэн үйл ажиллагаа явуулдаг байгаа. Тэгээд энэ төсөл хөтөлбөрийнхаа хүрээнд бид нэр өрхийн амжиргааг дэмжих буюу өрхийн орлогыг нэмэгдүүлэх 36 сарын туршид хамтран ажилладаг төгсвөлтийн аргачлал гэдэг аргачлалыг бид хэрэгжүүлэн орон нутгийнхаа иргэдтэй хамтран ажилладаг байгаа. За өнөөдрийн байдлаар 2017 оноос хойш төгсвөлтийн аргачлалмаар мөн дамжин одоо өрхийн орлогоо нэмэгдүүлэн өрхийн бизнес эрхлэгчээс үйлдвэрлэгч бүлэг болон ажиллаж байгаа нийт одоо 600 гаруй 700-аад өрхүүд байна. Тэгээд энэ өрхүүд маань бас сонгон хайрхан дүүргийнхаа дүүргтэйгээ хамтран ажлын байр болон за ялангуяа сонгон хайрхан дүүргийн хувьд бий болгож тавьсан тэргүүлэх зорилтынхаа хүрээнд гар урлал, оюудл, модон үйлдэл ингээ ашиглан үйлдвэрлэх гэсэн чиглэлээр дүүргтэйгээ хамтран ажиллаж байна. За тэгээд өнгөрсөн оны 2021 оны 6 сард бид цахилт дарганы тамгын газар болон хилцүүлтэйгээ хамтран шийдэл гэсэн хилцүүлэл нөхцөл байгуулсан. Энэ хилцүүлэл маань өрхийн бизнес эрхлэгчид болон жижиг дүн бизнес эрхлэгчид маань оролцсон.
шангайрхын үгийн гар урлаачд одоо бас гар урлаачтай одоо бас зээл тамгуулах төс төлбөр тамгуулах ажлууд ингээд үе шаттай хийгдэж байна. За энэ чуулган маань бол одоо бас уламжлал болгож хийгддэг. За энэ ковид сар тахлын үед бол зогссон байсан. Инжилээс одоо бас сэргийлдэл ингээд хийгдэж явж байгаа маа. Тэр цаг тахлын дараа одоо ингээд эдийн засгийн сэргийлт шиг хандсан юм байна. Ер нь энэ ойд өвчлөө дэмжих одоо боловсдгийг нэмэгдүүлэх За сонгайхын дүргийн хувьд бол сонгайхын дүргийн жижиг дунд бизнесийг одоо дэмжих төв маань хайлаар оттоо бас шипэ харилцаатай сонгайхын дүргийн одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэгчтэй одоо бараад бүтээгдэхүүн хайлаар оттоо бас гаргаж үзэсгэлэн бодлоо зохион байгуулалт өгсөн. За энэ маань одоо бас ерөнхийдөө бас хөнгөцсөн байсан. Буцаад энэ одоо энэ цар тахлын энэ одоо бас нөхцөл байдал сайжиж байгаа багсж байгаа үед одоо энэ гадаад харилцааг улам өргөжүүлэх Тэгээд үйл ажиллагааг эрчимтэй явуулъя. За мөн одоо бас Япон улсад одоо бас бүтээгдэхүүн энэ одоо бас гаргах, худалдаалан борлуулах ажлуудыг бид хөө одоо бас холбоо тогтоосон энэ ажил маань бас өргөжтэй явж байгаа. Дэмжлэгүүд төрөөс байх уу гэдэг асуулаар ирсэн. Хэр удаа явах уу? За. Тэгэхээр энэ талдаа гарчих. За, тэгэхээр өнөөдөр сонгоны хайрхан дүүргийн гар урлал ойдлын чиглэлээр ажилладаг ийм хувь хүмүүс бизнес эрхлэгчид цуглаж байгаа юм байна. За энэ дээр бол бас олон төрлийн мэдээлэл солилцох юм уулзалтууд хийж байгаа юм байна. За манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны зүгээс бол яг энэ хуваарь хөдөлмөр эрхлэгчид бичил бизнес эрхлэгчдэд чиглэсэн бас олон дэмжлэг арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг. Ялангуяа бид нэр энэ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаараа дамжуулаад яг энэ хуваарь хөдөлмөр эрхлэлтийг бичил бизнес эрхэлдэг энэ хүмүүст жижиг зээл санхүүгийн дэмжлэгүүдийг олгодог. За энэ чиглэлийн бусад одоо сургалтын арга хэмжээнүүдийг бол зохион байгуулдаг. За зээл санхүүгийн дэмжлэгийн тухайд бид нар өмнөх онуудад олгож исэн хэмжээнээсээ энэ жилийн тухайд бол эрс нэмэгдүүлж байгаа. Өмнөх онд бид нар яг энэ хуваарь хөдөлмөр эрхлэгчэд за энэ ажилгүй хүн иргэдгээд энэ хүмүүс чиглэсэн хөтөлбөрүүдэд нийтдээ 24.5 тэрбум төгрөгийн арга хэмжээ хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж исэн. Энэ оны тухайд бид нар 60 тэрбум төгрөг болгож нэмэгдүүлсэн байгаа. За энэ дотроо ялангуяа энэ өрхийн үйлдвэрлэл эрхэлдэг, хуваарь хөдөлмөр эрхэлдэг хүмүүст олгодог санхүүгийн дэмжлэг зээлийнхээ хэмжээнүүдийг нэмэгдүүлсэн. Өмнө нь бид нар ямар нэгэн барьцаагүй хүүгүй эргэн төлөх нөхцөлтэй санхүүгийн дэмжлэгийг дээдлэн 5 сая хүртэл төгрөг олгодог байсан. Энэ жилээс бол 10 сая болгож нэмэгдүүлж байгаа. Энэ бол илүү бас өрхийн үйлдвэрлэл эрхлэгчт маань тэр хөрөнгийг илүү үр дүнтэйгээр зарцуулаад ашиглах бас энэ хүртээмж юмыг нэмэгдүүлж байгаа. А хоёрдугаарт бид нар банкар дамжуулж бас зээл олгодог. Энэ зээлийн хэмжээ хуваарь хөдөлмөр эрхлэгчдэд өмнө жилүүдэд бол 10 хүртэл сая төгрөг байсан. А энэ жилээс бол бид нар 20 хүртэл сая болгож нэмэгдүүлсэн. А бичил үйлдвэрлэлийн эрхэлдэг аж ахуй нэгжүүдийн төлд жижиг зээл бол 20 сая төгрөг байсныг бид нар 50 сая болгож нэмэгдүүлсэн байна. Тэгэхээр энэ бол илүү хүмүүс маань хий гэсэн төлөвлөгөөгөө амжилттай хэрэгжүүлэх бололцооны хэмжээний дэмжлэгүүдийг бас авах энэ нөхцөл орчныг бас бүрдүүлж өгсөн байна. За сонгоны хайрхан дүүргийн хувьд бол бид нар төрөө жил 1.2 тэрбум төгрөгийг хөдөлмөр эрхлэлтийн дэмжих сангаас хуваарлж энэ ажилгүй иргэд, хуваарь хөдөлмөр эрхлэгч иргэд, нийгмийн эмзэг бүлгийн иргэд рүү чиглэсэн хөтөлбөрүүдэд хэрэгжүүлж исэн. Энэ оны тухайд бид нар 2.7 тэрбум төгрөг болгож одоо хөрөнгийн хэмжээг бол эрс нэмэгдүүлсэн байна. Энэ дээрээ бид нар илүү одоо үр дүнтэй хүртээмжтэй ажиллаж үр дүн гарганаа гэж ингэж үзэж байгаа. Ямар
Тийм. Тэгэхээр мэдээж одоо хуваараа хөдөлмөр эрхлэгчдэд үүсдэг гол асуудал бол одоо хөрөнгө санхүүгийн дэмжлэгийн асуудал байдаг. Тэгэхээр манай хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас хийдэг ажлуудын нэг гол арга хэрэгсэл бол энд хүмүүс рүү чиглэсэн ажлууд байгаа. Тэгэхээр түрүүний миний хэлдэг энэ зээл санхүүгийн дэмжлэгүүд байна. А дээрээс нь бид нар энэ жил бас шинээр гар утасны аппликейшн ашиглаад одоо зээл авах. Гэхдээ энэ бол одоо баг хэмжээний зээлийг өдрөөр одоо богино хугацаанд авах. Тухайн өдөртөө зарцуулах зээлээ аваад иргэн төлөөд дараа дахин авч болох ийм арга хэрэгслийг бас бид нар одоо туршилтын байдлаар энэ жилээс бас хэрэгжүүлэхээр төлөвлөд ажиллаж байна. За. Сонгоны хайрхан дүүрэг 2022 оны байдлаар 344,125 үнэтэй. За үүнээс бол 3400 гаруй одоо яг ийм гар урлал үйлчлэл эрхэлж байгаа иргэд байгаа. Оюутгийн бизнесийг бол 400 гаруй иргэд эрхэлдэг. За өнөөдрийн харах хэмжээнд бол сонгоны хайрхан дүүргийн 300 гаруй оюутчид гар урлаачид оролцож байгаа. За энэ өнөөдрийн үйл ажиллагааны бас нэг онцлог бол хоёр арга хэмжээ, нэг зэрэг зохион байгуулагдаж байгаа. Нэг нь болохоор оюутгийн чуулган буюу зөвлөмж одоо эндээс асуудал тодорхойлох, шийдэл тодорхойлох уулзалт болж байна. А нөгөөх нь сонгон хайрхан дүүргийн одоо баялаг бүтээгч, үйлдвэрлэгч, үндэсний үүтээгчдийнхээ бүтээлийг алдаршуулах, туршлах солилцох, эдгээр бүтээгтүүнээ танилцуулах тэр ажлыг бол зохион байгуулж байгаа. Яг одоо гар урлаачдын бүтээгдэхүүний чанарыг сайжруулах асуудал бас байгаа. Одоо илүү их брэндчүүлэх, хэрэглээнд нийцүүлэх асуудал
байгаа. Хоёрдугаарт ажлын байрны хөрөлцөөний асуудал байгаа. Гуравдугаарт одоо бид нэр масаар юм уу олноор нөгөө бүтээгдэхүүнийг илүү их цахиалт болохоор нөөцгүй олон улсын зах зээлд ч юм уу гадны зочид төлөөлөгчд үеэр нөөцийн хүрдэмжийн асуудал байгаа. За энэ дээр бол бид нэр дүүрийн хэмжээнд жижиг зээл гаргах за хөдөлмөрлөлтийн дэмжих сандаа холбох тэр чиглэлээр бол дэмжиж ажиллаж байгаа. А дараачт нь болохоор бид нэр эргэжтэйчүүд эмгтэйчүүдийн хөвглийн төв байгуулад эргэжтэйчүүдийн төвдөрийн борлуулалтын лангуу нээсэн байж байгаа. Өөрөөр хэлбэл шаардлагатай одоо борлуулалтыг хийхэд тэр манай одоо худалдааны лангуу бол нээлттэй үйлчлээд ингээд явж байгаа. Тэрний сурчлагыг бол сонгоны айрхан дүүргийн хөвлөмтөөл олон нийтэд харилцах туу хийгээд явж байгаа. Түүний хамт хүмүүсээс өөрөө сонирхоод ирээд хамагдгийг гэсэн хүнд бол манайх бол нээлттэй байдаг. Тэгээ үндэсний хувцаараа гар урлагийн бутлаараа эски үйлдвэрлэлээрээ тэгээ яг хэсэг хэсгээрээ толгой тийм бүс Баяншуу төв 21 гэсэн 3 төв байдаг. Тэгээ тэрний манайх бол Баяншуу 112-ийн төвд ажилладаг үйлчилгээ явуулдаг байгаа. Тэгээ одоо энэ ажиллаж байгаа хугацаанд одоо залуу үеийн үеийг их сургаж оруулж байгаа. Тэгээд одоо энэ ажгүй компанийн захын хөдөлгөөн тэдний хувцс өнөрийг үйлдвэрлэх хийж. Тэгээд тоног төхөөрөмж нь өөртөө зөв авч суугаад тэгээд одоо нийтдээ ер нь бол яг нь дунтын орлого гэхэд нэг хүн багтаа хийлэхэд сая 200 сая 500 мянган төгрөний юутай ажилтай байгаа сарда сарын цалинтай байгаа. Тэгээд ямар ч бас ажил дасгалтгүй байдаг. Манайх бас эсхийн урлал болохоор яг энэ толгойтын бүс дээр байдаг. Аа тэгээ тэрнийг яг нь толгойлж багшиж байгаа юм уу? Багшиж байгаа юм болохоор би өөр хүн байдаг. Аа би болохоор яг нь үндэсний гар урлалын гар хийцний загварын гутал дээр төрүүлж багшилдаг байгаа. Тэгээд энд л тэр хүн ирсэн байгаа байх би манайхас яг эсхийн үйлдвэрлэлийг л. Одоо нэг уу тэг нэг уу явах юм бол одоо үндэсний хувц дээр зөв маяг ингээд үндэсний хэвж загварыг оруулсан гар хийцний гутлууд тий дээлтэйг гуталтайгаа хослсон хосмол байх юм бол айгүй хүмүүс авах сонирхолтой айгүй тийм ил дэцрэгтэй байдаг юм байлээ. Тэгээ бид нэг ээтэн загвартай тийм гутлааг үндэсний хэвжээнд оруулад тэгээд уутга дээлтэйг хослоод өнгө хийжсүүлээд тэгж гаргаж байгаа. Тий тэгээд айгүй боломж юм бэ гэж утчих шүү дээ тий. Тэгээ зөв жилэс жилдээ үндэсний хувц өмсөх нэг юм ихсэн. Тэг баг л энгийн үйлдэл ингээд дээлийг янз янз цаг болгоод өмсөд байгаа тий. Тэгээд дүүргийнхаа хамт олон нэг дараа нартай их баярлж явдаг шүү гэдэнгүүт нийт одоо манай хамт ажлын хамт олноос бас их хэрэгтэй юм хэлчихье гэж бодож байна. Тэг. За баярлалаа.